Машинууд нь дээшээ гарахгүй. Бид доороос явган ирж юм маань янзалж байх шиг. За, манай эко 0 бол ингээл ерөөсөө аягүй хялбар. Гэрээсээ л бид чинь гадаа гарахгүй өвлийн хүйтэнд ингээд энэ амбарын орчин 15 градус дотор байхад бол ямар ч одоо аюулгүй, эрсдэлгүй, эвдрэлгүй. За, энэ 0 бол одоо хоёр дахь өглөө үзэх гэж байна. За, манай яг энэ 3 сая 800 0 болбол доторх юм үртсээ жилд нэг удаа хаядаг байгаа. За, энэ бол бүтэн жил хэрэглээд сая 100 болол ажиллуулаагүй, 100 үртсээ гаргаж хаяад, тэгээ сая сарын өмнө нэг цэнэглээд одоо хэрэглэж байгаа. За, бийцсаа л ерөөсөө 5 10 минутын дараа нээхэд өтгөн байхгүй, шингэн байхгүй, хаягдал байхгүй, ямар ч үнэргүй, хамгийн давуу тал нь үнэргүй, маш гоё цэвэрхэн. Хүүхдүүд яг энэ самбар дээр ширээ тавиад тоглоход энд ямар ч нойлын үнэр байхгүй. Агааржуулалтын систем нь одоо ингээд цаашаа ханаараа гараад нэвтлээд гадаа гарцсан байгаа. Одоо энд ингээд хаар тавьчихсан учраас сая би онгойлгоод нээсэн учраас ингээд мэдрэгчээрээ онгойх болгонд үйлчилгээ явагдаж ингээд таадаг. Одоо бол үртэс маань маш гоё цэвэрхэн харагдаж байна. Энд ямар ч өтгөн байхгүй. За, ийм гоё эко ахуй нойл байна. Байгаль орчинд ээлтэй, нөхөх одоо газар хөрс ус бохирдуулахгүй, нүх ухахгүй, хаягдал байхгүй, соруулахгүй ингээд шийдлийг хялбархан шийдэх боломжууд дүүрэн байгаа шүү.